За та бүхний харж байгаа энэ тавиур бол хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лабораторийн хийм хор судлалын лабораторийн уруулж бодисын нөөцийн агуулга. Нэр болгон дээр байх бодис цөөн тоогоор байгаа бол зарим нь бүр хоосон байгаа нь харагдаж байна. Энэ бол хүнсний аюулгүй байдлаа тогтоох хийм хор судлалын лабораторийн үйл ажиллагаа орж ирэх хүнсний бүтээгдэхүүн бүрт бүрэн гүйцэл шинжилгээ хийх боломжгүй болсон гэдгийг харуулж байгаа явдал юм а. Учир нь энэ байгууллагын уруулж бодисын төсөв 4 жилийн өмнөхтэй харьцуулахад 2 дахин буурсан буюу 2022 онд 300 гаруй сая төгрөгийн төсөв төвлөршөөсөн бол энэ жил 150 сая төгрөгт хүрч буурсан байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар өндөр мэдрэмжит багш тоног төхөөрөмжийг хүлээн авч суйрлуул үйл ажиллагаанд оруулаад шинжилгээний үзүүлэлт маань 250 гаруй үзүүлэлтээр бол нэмэгдсэн. За эдгээр багш тоног төхөөрөмжүүдийг хэвийн ажилуулахад тасралтгүй ингээд хэвийн ажилуулахад бол уруулж үтсийн хэрэглээ нэмэгддэг. Гэвч бол уруулж үтсийн төсөв маань нэмэгдэхгүй жил бүр буурч байгаа нь энэ багш тоног төхөөрөмжүүдийг хэвийн ажилуулахад бол хүндрэл учруулад байна. Хамгийн түрүүнд бид бүхэн чихэр орлуулагчийг чихэрлэг ундаанд бол тодорхойлох хэрэгцээ шаардлага үүсэж байна. Тухайлх юм бол 2027 оны 1-р сарын 1-ний өдрөөс онцгой албан татварын тухай хуульд заасны дагуу чихэр болон чихэр орлуулагч агуулсан төрөл бүрийн ундаанд чихэр орлуулагчийн хэмжээнээс хамаарат онцгой албан татвар ногдуулж эхэлнэ. За энэ чихэр орлуулагчийн хэмжээг Монгол улсын хэмжээнд манай лаборатори буюу хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лаборатори л зөвхөн тодорхойлж байгаа. За тэгээ хүнс хөдөөж хөнгөн үйлдвэрийн яамд бүртгэгдсэн 9 чихэр орлуулагч бүртгэгдсэн байдаг. Үүнээс манай лаборатори дөрвийг нь тодорхойлж байна. Цаашид бол бүрэн тодорхойлох шаардлага үүсэж байна. За ингээд эдгээрийг бүрэн тодорхойлдог болохын тулд өндөр мэдрэмжит багш тоног төхөөрөмж болон энэ уруулж үтс маань мөн шаардлагатай болоод байна. Хүнсний аюулгүй байдал тогтоох цор ганц газарт төсөв хөрөнгөнд танагдж байгаа нь үндэсний аюулгүй байдалд сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй. Хил гайлаар нэвтэрч байгаа болон дотооддоо үйлдвэрлэж байгаа хүнсний бүтээгдэхүүн бүрийг өндөр наривчлалтаар шинжилж тодорхойлж байж иргэдийн эрүүл мэнд хангагдах учиртай. Гэтэл иргэд аюулгүй хүнс хэрэглэж байгаа эсгээч мэдэх боломжгүй болох нөхцөл байдал үндэсний лавлгаа лабораторид үүсэж байна.